надад өнөөдөр нэг тосны талаар нэг хурдхан мэдээлэл өгмөр санагдаад манайха нэг одоо тосны талаар нэг юм сайн гүйцэд ойлголт байдгүй юм шиг санагдаад тэгээ өчтөр би нэг хуушир хийж байхдаа гинт бодож ирсэн. За яагаад ингээд тос болгон ч ингээ өөр өөрийн зориултаа байд юм бэ гэхээр ингээд ялангуяа шарч хуурахад байна шүү дээ. Өндөр гараас шатдаг тоснууд одоо тоснууд бол хиншүү баг гардаг. За бага градус шатдаг тоснууд чи хиншүү их гараад тэрнээсээ ялгарсан хор нь бидний биеинд орохоор эргээгээд нөө хавдар канцер үүсгдэг. Тийм учраас бид нэр одоо ялангуяа одоо баяр болох чинь цагаан сар болох чинь одоо борцох одоо энэ тэрийгэ шарахтаа ямар тос хэрэглүү зүгээр вэ гэдгийг би ингээд хурдхан мэдээлэл өгье гэж бодсон юм. За хамгийн сайн тос заяа өндөр гараа 500 градус Фahrenheit буюу 260 градус шатдаг тос бол яа харахгүй авокадо ойл байдаг. Авокадо ойл. За авокадо ойл за хоёрдугаарт нь ямар тос ордог гэхээр шар тос байдаг. Шар тос. Манайхны шар тос тийм үү. Шар тос болохоор 232 градус буюу 450 Фahrenheit шатдаг. Тийм учраас шар тосоор юм шарахад бол айгүй маш бага хиншүү гардаг гэж үздэг. За дараа нь бол биднүүсийн хэрэглэдэг нөгөө өөхөн тос байна. Өөхөн тос болохоор бас нэлээд өндөр 215 градус шатдаг юм байна. Тэгэхээр энэ бол бас юм шарахад бас ер нь боломжийн тохиромжтой тос гэж үздэг өөхөн тос. Тэгэхээр бид нар одоо борцоо бол аргаа ятгахад бид нар өөхөн тосоор шарах хэрэгтэй байна шүү дээ, тий. За энэ коксын тосны талаар би бас буруу ойлголттой байсан. Коксын тосыг нөгөө юм шарахад айгүй тохиромжтой гэж боддог байсан чинь ялгаа нь хараа энэ дээр байдаг юм билээ. Энэ дээр хараа энэ unrefined гэж байгааз refined бол би шарж болно. Virgin refined гэхээр боловсруулаагүй тос гэсэн үг. Тэгэхээр би энийг юм шарахад тохиромжгүй гэсэн үг. Тэгэхээр энэ коксын тосыг бол энэ unrefined юм чинь би шарж болохгүй. За энэ extra virgin olive oil гэж манайхан чинь olive oil-ында бүх юм маш сайн гээл шараад байдаг. Энэ бол extra virgin гэдэг чинь бас л нөгөө боловсруулаагүй тос, цэвэр тос гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ дээр юу хийх вэ гэхээр бид нар салаатанд тутгаж болно энэ тосороо шүлэнд хийж болно. За соус моус хийхэд зориултай гэсэн үг. За тэгээ бүх төрлийн нөгөө нэг одоо үрийн тоснууд гэдэг чинь наран цэцгийн тос, одоо гүнжтийн үрийн тос гэсэн үрийн тоснууд бол маш бага градус шатдаг учраас үрийн тоснууд бол бас биеинд хавдар үүсгэдэг гэж үздэг. За тэгээд дараа нөгөө биднүүсийн одоо энэ Costco мостфуд байдаг канола ойл шүү дээ. Канола энэ янз бүрийн нөгөө нэг газрын самбарын тос центр бол маш бага градус шатдаг учраас тэд нар бол харах одоо хайрах шарахад бол тохиромжгүй тоснуудыг үздэг. За мөн гахаа өөхний тос байна. Гахаа өөхний тос бас дөнгөж 187 градус шатдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө эрүүл биш тос байгаа байхгүй. Гахаа өөхийг хайлуулж агаад тос гаргана гэхэл маш эрүүл бус юм байна. За тэгээд иймэрхүү мэдээлэл өглөө. За усан үзмийн үрийн тос гэж бас байгаа шүү дээ. Тэрийг бас ер нь бол шарж хуурахад хэрэглэж болохгүй нэ гэж ойлгоорой манайхаа.